Занги академи. Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Сайн байцгаана уу? Амьсгалаар галбирчихъя Body Flex-ийн багш Энхжаргал байна. Онцгой нэгэн амьсгалын техникийн тусламжтайгаар та өөхийг шатааж, изотоник болон изометрик дасгалуудаар дамжуулан булчин хөгжүүлэх энэхүү онлайн сургалтандаа та бүхнийг урьж байна. Магадгүй та жин хасаж турснаараа илүү гоё болно гэж бодож байвал үгүй юм. Яагаад гэхээр илүү эрч хүчгүй сулбар байдлыг бий болгох нь эсрэгээрээ таныг дасгал хийхээс татгалзуулах байдалд хүргэдэг. Харин Body Flex дасгалаар хичээллэснээр та нүүр болон биеийн яг дасгалыг нэгэн зэрэг хийж унжсан сул арьсаа чангалах, булчингаа хөгжүүлэх, а дээрэс нь амьсгалаар дамжуулан та эрч хүч энергийг мэдрэх боломжтой болох юм. Өдөр болгон 15-30 минутыг та энэхүү дасгалд зарцуулснаар эдгээр үр дүнг хүртэх боломжтой. Ингээд онлайн сургалтандаа та бүхнийг урьж байна. Танд таалагдана гэдэгт итгэлтэй байна. Амжилт хүсье. Занги академи. Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя.